Байна уу? Байна. Аа, сайн байна уу? Саран цэцэг гэж хүн байгаа болоо? Сайн байна. Саран цэцэг эгч байгаа болоо? Байна. Аа, за та утсаа түр өгж болох уу? Бид нар мэндчилгээ дамжуулж өгөх гэсэн юм аа. Аа, за. Байна уу? Оо, сайн байна уу? Саран цэцэг эгч мөн үү? Мөн байна. За, оройн мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрүүлж байна уу та? Аха. За, танд яг одоо нийслэл Улаанбаатар хотоос утастай мэнд төчөлгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А, юуны өмнө танд өнөөдөр болж буй мартын 8-ны баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хайрт хөө мөнгөн мөн хурцаагийн гэр бүлээс танд зориулаад мэндчилгээ илгээсэн байгаамаа. За, баярлалаа. Тий, хүүхдүүдийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой байна. За, тэгвэл дамжуулж өгье танд. Юуны өмнө хамгаас хайртай ээждээ энэхүү сайхан оройн мэндийг хүргэе. Танд өнөөдөр болж буй мартын 8-ны баярын мэндийг хүргэж байна. Алтан дэлхийд тээж төрүүлсэн ачат ээж минь тандаа бай хайртай. Хатуутай зөөлөнтэй амьдралын нугачаа бүрт хажууд минь байдаг. Тандаа баярладаг шүү ээжээ. Баяр жаргал минь таныг л байхад дүүрч, бахдам амжилт минь таныг л байхад өндөрсөж, од хийморь минь таныг л байхад гялалзаж, орчлон ертөнц таныг л байхад дэндүү сайхан байдаг. Ээждээ эрүүл энх нормоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Сайхан ээждээ хязгааргүй хайртай юм шүү. Мөн эгч бол оюун, оюун ям, нараа, мөнх цэцэг, үүнэ эгч нартаа бас баярын мэндийг хүргэе. Та бүгддээ аз жаргал, эрүүл энхийн дээдийг хүсэн ерөөе гээд дуучин Чимэд Цээгэн дуулсан хүмүүний нэгэн урсгал хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, баярлалаа. За, хоёулаа хүүгийнх нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр болж буй мартын 8-ны баярыг тохиолдуулаад хайртай ээж саран цэцэгдээ хөө мөнгөн болон хурцаагийн гэр бүлээс илгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Эргээд саран цэцэг эгчтэйгээ холбогдъё байна уу? Байна. За, тэгэхээр бидний яриа бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хайртай хүүхдүүддээ хандаад хэлэх үг байгаа болов уу? Аа, хүүхдүүддээ найзтай шүү гэж. Баярлалаа. Дүү нартай мартын 8-ны мэнд хүсье да. За, тэгэлгүй яах вэ? Таных амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байг. Та минь бие сайн бодоорой. Урт насалж удаан жаргахыг танд хүсэн ерөөе. За, баярлалаа. За, оройг сайхан өнгөрүүлээрэй, баяртай. За, баярлалаа.